Сайн уу? Бичлэгээ үзэхдээ subscribe дарахаа битгий мартаарай. Манай NKT House дэлгүүрийн маань хаяг Мөнгөн завийн автобусны буудлын баруун талын хоёр давхар ягаан дэлгүүрийн дээшээ гарсан шатаар гараад байрладаг байгаа. За, би дэлгүүртээ бүх насны охидуудын сонирхолд нийцсэн хувцас болон хөөрхөн зүйлсүүдийг оруулж ирэхийг хичээдэг. Бичлэгүүдээрээ мөн дэлгүүртээ байгаа зүйлсээ unbox хийж, та нартай сонирхолтой бичлэгүүдийг хийх гэж хичээдэг байгаа. Тэгэхээр та нар маань манай сувагт subscribe дараад, бичлэгтээ like дараад, comment бичиж үлдээгээрэй. За, мөн манай дэлгүүрийн Facebook page хуудас, Instagram хаяг байгаа. Яг энэ дэлгүүрийн хаягтайгаа адилхан N Kitty House гээд хаягтай байдаг. Дэлгүүрийнхаа YouTube сувгийг саяхан нээсэн байгаа. Манай Facebook page хуудас болон Instagram, TikTok дээр илүү олон бичлэгүүд байгаа. Гэхдээ одооноос YouTube дээрээ олон бичлэгүүдийг оруулах болно.